тэр хан дээр нэг зэдэг авахсан цаг ингээл байжсэн. Тэгэл бид тэр өдөр тэгээ шууд хамаг настар унаал амар үлэн байгаас тэ шампуны харамлаа. За яг айлд очичоод шампуны гордыг би ч бас үлэн ч юм уу. Би өргөжүүл юм уу. Зэсэноо дебравэн миний шинжлэх тавтан барил. За тэгэхээр энэ удаа би өөрийнхөө чит чад болондоо оруулах шинэ драма бичлэг оруулахаар төлөвлөж байна. Би яг өмнөх бичлэг дээрээ Каннын кинонод болдог газар цочилсан тухай оруулсан бичлэг дээрээ би нэг бяцхан манай нөхрийн найзын эхнэр надад ямар зан гаргасан талаар дурдсан байгаа. Тэгээд энэ драма болохоор яг зөвхөн тэр өдөр болоод өнгөрсөн зүйл бол биш. Яг бүр анханасаа байсан драма. Тэгээд энэ бүгд ингээ хуваалцах найз надад байхгүй учраас ингээд энэ бичлэгийг үзэж байгаа та нар бүгдээрээ яг найзыг сонсоод намайг ойлгоод хүлээж аваад надад хэлэх зөвлөгөө ч юм уу юу гэж бодож байгаа гой хуваалцаарай гэж хүсмээр байна. Тэгээд яг энэ бүгдийг эхнээс нь хуваалцахын тулд намайг Японд байсан үе рүү буцах хэрэгтэй болно. За тэгээд намайг Японд байсан үе рүү буцацгаая. Намайг Японд байх үед яг юу болсон бэ гэхлээр манай найз залуу намайг Францад ирж амьдраач. Францад хоёулаа амьдралаа ингээд зохио амьдралаа өргөжлүүлье гэж ингээл ярьсан. Тэгэл зөндөө олон удаа тэгж хэлдэг, урьдаг. Би болохоор жоохон итгэлгүй байсан. Яагаад гэхлээр Японд би ч хүл хөтөн 5 жил амьдарсан. Япондоос анх бол Японд би мэдээж ганцаараа ирсэн. Гэхдээ өөрийн гэсэн ертөнцийг босгон байгуулсан, өөрийн гэсэн найзуудтай болчихсон. Тэнд чинь бас нэг өөрийн гэсэн амьдралыг босгон байгуулсан. Тэгээд өөрийн гэсэн ертөнцтэй нэг тийм хүн байгаад байгаа шүү дээ тийм. Тэгээд хэрвээ би ингээд найз залгуудагаад Францад ирэнгүүт яг бүгдийг нойлоос эхлүүлнэ. Дахиад Франц хэл сурах хэрэг гарна. Тэгээ бас дахиад найз нөхдийг босгон байгуулах хэрэг гарна тий. Тэгээд би юу яасан? Найз залуудаа хэлсэн тухайд би ингээд чамтай үнэхээр ингээд хамт баймаар байна. Ингээд гоё хамт амьдрмаар байна. Ингээд хамтаа Франц явмаар байна. Яг үнийг хэлэхэд харин би нэг зүйл дээр хайж байна гэсэн би тэнд очиод амар ганцаардах байх надад найз байхгүй. Тэгээд тэгсэн чинь манай юу гэж хэлсэн бэ гэхлээр чи ингээ манай найзуудтай найзлаад манай найзуудын хүрээлт ороод гоё ингээ найзлаад гоё дундаа ороод айгу гоё байцгаая. Тэгээд гоё найзлая л да. Тэгээд дээрэс нь бүр хамгийн кул нь манай найзын эхнэр одоо яг хамгийн сайн найзынх нь эхнэр нь болохоор чамтай адилхан гадаад хүн. Тэгээд айгу кул айгу тийм дажгүй юм ихтэй байдаг. Ингээ чамтай гоё найзууд бол чадна гэл ингээл надад амар ихтгэл төрүүлсэн. Тэр бол баг чиний сайн найз болох байх гэл ингээл чихэн дээр цэцэг ургуулна гэдэг шиг. Тэгэл би чинь рүүгэнд нийтгэж байгаа юм. Ерөнхийдөө би амар өндөр хүлээлттэй ирж байгаа гэсэн үг шүү дээ. Францад би өнгөрсөн 9 сард ирсэн юм. Тэгээ 10 сард нь болохоор би тэр найзтай уулзсан, найзынхаа эхнэртэй. За тэр 10 сард болохоор нэг Халлоуины баяр болоод тэгээд бид хоёрыг ураад бид хоёр болохоор найзууд нь болохоор бүгд Марсель хотод байдаг. Бид хоёр болохоор нийцээгээд өөр хотод байдаг байхгүй юу. Тэгээд Марсель хотод ураа тэгээд тэнд очиод тэгээд ерөнхийдөө нэг тэр Халлоуины баярын үеэр 7 хоног бид хоёр Марсель амарч аялангаа хадмуудтайгаа уулзсан. Тэгээ бас найзуудтай уулзсан гэсэн төлөвлөгөөтэй. Тэгээд тэр Тунис ихнэртэй тэр найзынх нь гэрт нь 7 хоног байрлаад гэрт нь ингээд байнга гадуур ингээд аялах тийм төлөвлөгөөтэй очлоо. Тэгээд би чинь яг одоо энэ бичлэг хийж байгаа камер болон микрофоныг авцсан. Тэгэл амар догтлцсон. Тухайд би бичлэгээ YouTube-д оруулж эхлэх байсан. Гэтэ би ингээл Марсель гоё аялснараа гоё ингээд бичлэг хийгээд оруулна гэсэн тийм зорилготой төлөвлөгөөтэй явж исэн. Тэгэл очиод ерөөс эхний өдрөл бүх зүйл ингээл оронгоор иргсэн заяа. Ерөөсөө тэр читэл Парис синдром болсон заяа. Парис синдром гэдэг нь болохоор юу гэлэх вэ гэхлээр одоо ямар нэгэн зүйлийг амар өндрөөр ингээд хүлээлттэй гоё төсөөлж очиод тэгсэн чинь бодит байдал нь шал эсэргээрээ тийм амар муухай байх сэтгэлээр ундах тэр мэдрэмжийг яг тэр шокийг Парис синдром гэж нэрлэдэг байхгүй юу? Яагаад тэгэхээр хүн болгон Парист очиж үзхийг хүсдэг, Эйфелийн цамхаар зураг авахыг хүсдэг, Эйфелийн цамхаар романтик болцохыг хүсдэг. Тэгтэл Парис бодит байдал дээр тийм гоё романтик гэхээс илүү тэгээд хаасаагүй харахтай, тэгээд заваан, тэгээд халаасны хулгай ихтэй төсөөснөөс шал эсэргээрээ. Тэгээд тийм учраас ер нь бол дэлхийн хамгийн их зуулчин ирдэг газар тэр Парис ер нь бол төсөөснөөс шал эсрэг учраас энэ хөө төсөөснөөс ямар нэгэн зүйл төсөөснөөс шал эсрэгээрээ бүр ингээ эсрэг тал байх одоо энэ мэдрэмжийн шокийг, энэ паникийг Парис синдром гэж нэрлэдэг байх нэ. За буцаа сэдв рүү орцгоё. Яагаад Парис синдром болчихвоо гэхлээр ингээл тэднийд очичоод тэгэл яг бид хоёр яг тэдний ланчны цагаар очиж таарсан өдрийн хоол идээ тэгээд
би 0 ороо. Тэгээ 0-оос гард ирсэн чинь яг одоо нэгсэндээ ийм хэсэг. Би одоо энэ камерын урд сууж байгаа шүү дээ. Яг энэ дигналтай яг өөдөөс ор. Яг нэг шиг би яг 0-оос гарч ирсэн чинь яг 0-оос гарч ирсний дараа яг өөдөөс ингээд entrance буюу яг тэр байрлал ордог тэр хаалга ингээд байж байгаа байхгүй юу. Тэгэл тэр ингээд яг тэр хаалганы яг зүүн гар талд одоо ингээд бага угаалгас нуруу наачсан. Тэгээд би угаасаа тэр чинь юу штэ entrance тэр одоо ор хаалганы хажууд байгаа зураг юм чинь хүн болгон харна штэ угаасаа. Бүр хараач ээ гэдэг нүдний өмнө байж байгаа зураг штэ. Тэгээд очиод би тэр зургийг харсан чинь биш штэ бүр амар шоконд орсон. Тэгэл бүх наасар унсан. Яагаад тэгэхээр тэр хан дээр манай хүний заяо X-тэйгээ авахсан зураг одоо хүртэл хан дээр байсан заяо. Манай хүн X ингээд мөрөөр нь тэрсэн. Тэгээд тэр одоо хамгийн сайн найзтайгаа ингээм хамт зогссон тэр зураг ингээд байжсэн. Тэгээд тэр надад амар эвгүй санагдсан. Ер нь бол тэр ингээд гадаад орноос тэр найз охиндээ ирээдүйн хань ижил болох тэр найз охин хүрээд ирсэн байхад намайг ингээ хүлээж авахгүй найзын хүрээлттэй хүлээж авах дургүй байх гэж ойлгоно үсттэй. Эсвэл би тийм эмзэг хүлээж аваад байна уу? Одоо яг одоо энэ бичлэгийг үзэж байгаа танд заяо найз охин чинь эхнэр чинь найз залуу чинь нөхрийн чинь нэг найзын ингээс хамгийн сайн найзын зочилсон чинь тэр найз нь ингээд танаа хүний X-тэй авахсан X-тэй авахсан зургийг одоо хүртэл хан дээр байлгаад ингээд бэж идэг байл танд ямар санагдах вэ? Яг одоогийн байгаа чиний харилцааг л хүндлэхгүй байгаагийн илрэл үсттэй ер нь бол тэгэл надад угаасаа ямар ч нөгөө нэг камера авч гараад ингээ бичлэг хийх ямар ч тийм мууд байхгүй болчихж байгаа байхгүй юу. За тэгэл тэр хан дээр X-тэй авахсан зураг ингээл байжсэн. Тэгэл би тэр өдөр тэгээ шууд хамаг наастар унаал гадуур гарч ингээл бичлэг хийнэ гэж бодож ирсэн чи юу бичлэг хийх тэгэл бичлэгээ хийгээгүй угаасаа ямар ч наастаргүй байсан учраас тэг манай хүн яасан зүгээр үү гэж тэгсэн чи би хэлсэн. Ингээд чиний X-тэй авахсан зургийн тань дээр одоо хүртэл байд юм байна. Тэгээд намайг ерөөсөө хүндлэхгүй байна. Чи бидний харилцааг хүндлэхгүй байна. Надад бол энэ таалагдахгүй байна гэж би шууд хэлсэн. Надад муухай мэдрэмж төрж ийн гээд. Тэгэл манай хүн нөгөө эмэгтэй рүү чадчихсан манай ингээ найз охин таагүй байна. Тэгээ чи сольж болох уу гэд тэгсэн чинь тэгээ би ихтэй тэгсэн чинь яг өөрөө ирэхэд сольчихсан байсан л та. Гэтэ би тухайн үед тэгэж хэлсэн л дээ. Ер нь бол надад зориулж биш. Ер нь аль үзээ ингэ чамд зориулаад ингээд хан дээрх зураг солилцсон байх хэрэгтэй шүү дээ. Яагаад гэвэл чиний өнгөрсөн харилцаа чи болж бүтээгүй та хоёрт яг гоё дурсамж байсан байх. Гэхдээ болж бүтээгүй болоод л салсан байгаа шүү дээ. Тэгсэн чинь тэрийг тэгээл мартцсан байсан. Хоёрдон жилийн өмнө ч юм ингээд хан дээр нааж маачаад тэгээ мартцсан байсан гэж тайлбарлаад байгаа байхгүй. Би лав тэгэж тэр зургийг хан дээрээ тавиад ингээд мартсан байсан гэдэгт бол би бол итгэхгүй байна. Та нар юу гэж бодож байна? Тэр зургийг хан дээрээ тавьчаад тэгээ мартсан байсан гэдэгт нь итгэж гин үү? Хэрвээ би лав ингээл манай одоо нөхрийн ч юм уу ингээд хамгийн сайн найзынхын ихнэр нь ингээл тэ хурж ирж байгаа гэл тэгэх юм бол гэр орно бүр амар сайн цэвэрлээл тэр нэмэгдээд муухай сэтгэл төгөлгөнд бол аягүй хичээнэ. Тэгсэн чи тэр зургийг болохоо мартсан мэй гэдэг байгаа байхгүй. Тэгснээр манай хүн тэгж чат утсны дараа манай найз хүнд эвгүй мэдрэмж төрөөд байна гэж хэлсний дараа оройн нэрсэн чи тэр зургийг солилцсон байж байгаа байхгүй юу? Тим хурдан те. Бүн солих зураг нь бэлэн байгаад байгаа байхгүй юу? Тэгээ солих зураг нь бэлэн байхад тэр хоёр харилцаа дууссан байхад яг тэр харилцаа дуусахтай зэрэгцээл яана гэдэг тэр зургийг солих хэрэгтэй үстэй. Ер нь Монголд яадаг үстэй. X-тэйг ингээд харилцаа холбоогоо ингээд салгацсан ингээд байхад тэр X-ийн зургийг ингээд хадгалаад ингээд харуулаад байлгах битгий хэл баг нэрийг нь дурсахгүй ингээд байдаг үстэй. За тэгээд түүний дараа болохоор бас нэг зүйл амир инээдтэй заяа. Надад шампунаа харамлсан заяа. За ер нь ингээд Монголд ядаж штэ ингээд найс нөхдийн дэнд зочлондоо би ер нь Японд байхдаа ч гэсэн ингээд найс нөхдийн дэнд зочлж хонж байгаа штэ ингээд тэгэхэд ингээд гэртэн очиход ингээд шампун юмнууд ингээд байж идэг. Тэгэл юу бүр шампуны нэг хэрэгэлч хөөч гэж асуухгүй баг очиод хэрэглээл ингээд госох юм дураараа хэрэглээд. Тэг яг асууж масан л та дундаарт найзууд болохоор ингээд дураараа байдаг штэ. Гэтэ ингээд лавл Монгол эмэгтэйчүүд за яг бусд нь яг бүгд биш ч байж магадгүй би мэдэхгүй шүү дээ. Лавл миний мэдих заяа ингээд монголч тэгэл Японд байдаг байсан миний гадаад найзууч тэр ингээд гэртэн очиж хонох юм гэртэн байхад л надаас юм хүмүүс нууж ирсэн удаа байхгүй заяа. Тэгсэн чинь ингээд толгоогоо угаах гал яг би урт үстэй нүнэн аягүй шампунь хэрэглэх байх. Гэхдээ би үсэндээ шампунь хэрэглэдэггүй хуухандаа шампуны 2-3 туслаар л ингээд угаагаал тэгэл үсрүүгээ юм жоох ус урсгаал болчдөг. Тэгээ бид тэр чид айл томж байгаа юм чи ямар ангижруулж мангижруулах хүчний тоос мос гэж угаасаа яахгүй штэ.
нэлуурал ингээл амар удаан харьцалгаа хийгээд байхгүй угаасаа шампунь байхад болоо штэ. Тэгээд би өөдөө ууланд ороод ингээл хаагаад шампунь хаагаад болоо гэж заяа. Тэг бүр гайхаад тэг би яасан найз залуутайсан ингэ шампунь байна уу? Шампунь хаана байгаа юм бол гэд асуугаад өгөөч тэхүү гэд найз залуугаар асуулгасан чинь очиж нэлийн удаан ярьсан юм ганц шампунь асуух юм. Тэгснэ буцаж ирсэн. Чи тэр энэ одоо манай зэрэгтэй үний шампуныг хэрэглэчихээ. Энэний шампунь болохоор тийм нэг тусгай араб шампунь гин чиний үсэнд тохирохгүй гин гэж мэгээд тэгээд үнээр тохирохгүй бол би мэдэхгүй л энэ л даа. Гэхдээ амар үлэн байгаас тэ шампунь харамлаа. За яг айлд очичоод шампунь горлыг би ч бас үлэн ч юм уу да. Би өргөжүүл юм уу. Гэхдээ би одоо энэ дээр нэг зүйлийг ойлгосон цаа ингээд айлд очих ч юм уу ингээл найзандаа ч юм уу шондогтой ер нь мигээ мэдхүүгээр нэг аялын жижиг сет гэдэг чинь яг тэр шиг сет ингээ шампунь амшуулж энэ аваад явчих хэрэгтэй юм бэ нэлээ юу. Тэгээл нэг өөрийнхөө өмнөх найзуудчгээ санаад ингээл байгаа л гэж бодоод очсон чинь тэгэл надаас ингээ шампунь амш. За ингээ хоёр дахь юм боллоо. За тэгээд гурав дахь драма нь болохоор тэр хүн одоо өмнө одоо тийм лалын шашинтай байж байгаад гэлүүр энэ төр зүүдэг байж байгаад одоо болохоор тэр Францад суугаад гэлүүр төр зүүх юм болоод ингээ чөлөөтэй эмэгтэй болчихсон байгаа. Тэгээд чөлөөтэй эмэгтэй болчихсон байгаа. Би тэгээд ерөөсөө тийм лалын шашинтай байхан болцсон гэж би ойлгосон байсан. Тэгээд яг тэр яг бүр ингээд гахаа махцах иддэг болцсон. Тэгээд ингээд айгу чөлөөтэй болсон. Ингээд тэгээд би тэр хүнийг чөлөөтэй тийм айгу чөлөөтэй сэтгэлгээтэй болчихсон юм болов уу гэж би бас яг найдаад тэгээд ер нь жоохон араб хүмүүс тийм нэг лалны шашинтай хүмүүсийн талаар нэг жок хэлчихгүй юу. Тэгсэн чинь ингээд амар өөдөөс уурлаад баг хэрүүл болонго алдсан заяа. Oh my god би бүр гайхаад Монголд яадаг үстэй буддын шашны ном уншуулахыг ламдаад явж байна гэдэг чим ингээл янз бүрийн хошин шок комеди зөндөө бид нар тэглээгээд ууралдаггүй. Христ итгэдэг хүмүүс явжсандээ ингээл хаяа өөртөө ингээл христийн одоо христ итгэлч юм уу ингээд Адам Евгийн талаар ч юм ингээл ер нь ингээд айгүй олон төрлийн жок нохонууд байж л байдаг. Трийг амар гой хүлээж аваад энийг л өнгөрдөг үсттэй ер нь бол иймэрхүү гой төлөвсөн насан турш үний зангарын шангаар тэгэн тэр эмэгтэй ингээд чөлөөтэй болцсон байж би тийм лалын шашны хүмүүсийн талаар жок гэлцэн чинь амар уурлаад хүлээж авч чадахгүй заяа. Тэгэд амар төлөвшөөгөр насан туршаагүй гэх юм би бүр амар шок ондорд oh my god за би ч яачлаа буруу яваараа тоглолцлоо тэл гэж бодоод өнгөрсөн. Тэснэ ингээл за тэгэл яг иймэрхүү жижиг сажиг юм дээр нүүн халууны баярын өмнө болж байгаа юм. Яг нэг халууны баяр болоод хаус парти хийж байгаа байхгүй. Тэгэл хаус парти хийгээл бэжсэн чинь би их яг тэр үед ойлгосон заяа. Энэ яагаад надад дургүй байгааг нь. Яагаад гэхлээр ингээд тэр эмэгтэй болохоор яг тэр найзуудын гөрөв сарын ганц гадаад эмэгтэй байсан байгаа байхгүй. Тэг хүн болгон тэр эмэгтэйг сонирхдаг. Хүн болгон ингээд сонирхоод өө чи ингээд тэгвөө чи Франц хэл мэдгөө зэтгэв тэг жан ингээд хүн болгон тэр эмэгтэйг сонирхоод ингээд юм ярьдаг. Тэр эмэгтэй нэгснээр тэр групп фрэнд найзуудын од нь байсан байгаа байхгүй. Нөгөө нэг сонирхол татдаг. Тэр найзуудынхаа нэхнэрүүд найз охтууд нь хурж сонирхож юм ярьдаг. Ганцаараа гадаад очиос амар тийм сонирхол татдаг ч гэх юм уу. Тэгсэн чинь би тэр халуун дээр очингууд би ингээд бүр ингээд юу аахгүй бүр амар гадаад байхгүй ялуу бүр ингээд тэв алгасцсан браз тэв юм ихтэй бүр ингээд Монгол хүмүүтэл нэг зарим нэг найз нь бүр Монгол соёл дэхүү хамтлах дуртай Монгол соёл дуртай тайлбар нэг хоолойны нэг хөөми мөми дуртай гэж хүжээл ингээд Монголын талаар яриад ингээд намайг бүр ингээд амар сонирхоод заа юм ингээд бүх найзууд нь ингээд ээлж ээлжээр надад ингээд хүжиж юм яриад тэгээ бэжсэн чинь нөгөө төр эмхтэй байж тээ бүр ингээд яг нэг тийм нэг юу гэдэг нэг тийм нэг ингээд ядаж штэ одоо энэ булангийн хараа гэдэг штэ булангийн харц гэх юм уу бүр яг нэг өөр хүн тийм ярьжсэн аа нааша ингээд чарангууд ингэсэн заяа би яг тэрийг өөрөө санамсаргүй байдлаар харцсан заяа яг над руу тэгж харж байгааг найзууд болъё гэж бодсон боловч тэгэл өөрөө анханасаа надад тэгж муухай харцсан тэгэл за би тэгэл угаас тэр өдөр ажиглал тэр болгоныг ажиглал тэгэл би дараад нь яаж найзуудад хэлж байгаа штэ өө чи надад энэ нэмэгтэй чинь ингээд яснаа ингээд чиний ингээд амар сайн найз болж чаднаа гэж амласан гэсэн чинь бол чадахгүй байна. Миний бол type-ны миний сонирхлын найзалдаг, миний төрлийн, миний найзалдаг төрлийн эмэгтэй бол биш байна гэдгийг би хэлсэн. Энэ хүн бол намайг угаасаа ингэж гоё өгтөж авсангүй. Бид хоёр бол найзууд байж чадахгүй байна. Чи намайг битгий хүчлээрээ гэж би хэлсэн. Тэгсэн чинь намайг манай юу гэсэн бэ? Чи буруу ойлгоод байна гэсэн. Чи хитрхи гүнзгий ингээд эмзэг байгаад байна. Чи буруу ойлгоод байна гэсэн. Тэгэл би гайхаад за окей. За тэгвэл дараа нь уулзахад чи хардаал гэсэн би. Тэгээд тэр нь болохоор тэр канинг нонод болдог газар чичилсэн тэр газар байхгүй юу. Тэгээд тэнд очиж уулзаад
тоглоом тоглох гээд ижсэн чинь тэр нөгөөс анханасаа ингээд Франц хүний мэдлэг өгдөө шүү дээ. Монголын золголтой яг адилхан зөө ингээд хацраа хүнсэн. Гэхдээ ингээд гар нэхгүй л дээ. Зүгээр нэг хальт тэрвэл ингээд яа хацраа үгүй мэдлэг зөө. Тэгээд тэр манай хүний тэр сайн найз тэр эрэхтэй тэгээд бас нэмэгтэй найз нь тэндээс нэр хоёулаа надад ямар ч асуудал ингээ гоё мэдлээл ингээ сайн нөөстөө даулсан гэсэн сонирхоо сайн сайхан юу байна гэл ингээ гоё өнгөрч байгаа юм. Тэгсэн чинь тэр эмэгтэй ганцаараа заяа уцаа ингээ оролдоод ингээ завгүй байгаа дүрсгээд тэр бүр хамгийн инээдгэн заяа тэр уцаа оролдоод бид цогсоод байгаа тэр газар бид нар ингээд уулзсан тэр газар нь подвол авахгүй сүлжээгөө газар уцаа оролдоод зогсож чинь ингээ боддоо амар тэнэг байгаас тэр чад скролл дот шинэ юм гарч ирэхгүй шүү дээ. Хууч юм хараад идэм үү эсвэл бөөнөрөө сууж исэн чинь бөөнөрөө суугаал ингээл тоглоом тоглох гэсэн чинь ингээл ширээ тойроо сууж тэр бас ганцаараа ингээл тоглоомд оролцохгүй уцаа авахад. Тэгээд тэр үед би за би энд ингээ байх юм бол жоохон тэрэндээ хэрүүл үсгчгээд уур амьсгал ивчгээд эвгүй байгаа. Тэгээ би нөхрийн найзуудтайгаа уулзч хахад нь ямар хидэрлээд байлтай биш уур амьсгал эвдээд яах вэ гэж бодоод за би яалаа явж өөрийнхөө бичлэгээ хэлээ. Уул манай миний бичлэг хийх төлөвлөгөөтэй байсан. Би санамсаргүй байдлаар би өөрөө бичлэгээс нэгснээр би өөрөө бичлэгээс нь хийгээд ясна фейлдсан яагаад тэгэхээр би бол камерамен биш. Нэг бичлэг сайн хийж чаддгүй юм билээ. Тэрийг олж мэдсэн өмнө бичлэг бол хитрхээ хурдан хөдөлгөөд камера тэгээд жоохон чанаргүй бичлэг би хийсэн байлээ. Тэгэл яг одоо нөхрийн найзуудтай нүлдээчээд өөрөө ингэ бичлэг хийгээл тэр нөхрийн найзуутай нас гоё байх гад тий. За тэгэл өдрийн нөгөө нэг ланчны цаг болоод өдрийн олны цаг болоод тэгээ би буцаж нөгөө эдийг очиж олж аваал тэгэл тэн чинь ингээл амар олон мөнгө ингээд бужигнж байгаа байхгүй юу. Тэг угаасаа гарч агаар ямсгалахаас өөр замаг би бүр юу ухаалж унчих гэдээсэн заяа. Тэгэл би очиод бүгдээрээ одоо ингээд өдрийн хоол идэхгүй бол яг хилааж унах юм шүү. Бүгдээрээ гарч агаар ямсгал ингээ гоё гадаа буфетнээс гарч очиж юм авч идья гэд би тэг санал гаргасан юм. Уул миний санал бол айгүй зүв зөө. Яг л ирж өдөр чинь гарч агаар ямсгалангаа буфетнээс юм чи буцаад ороод ирэл гоё тархитлоос иргээд гоё тоглоно шүү дээ. Тэгсэн чинь заяа. Би гадаа гарахыг хүсэж байгаа учраас тэр эмэгтэй гадаа гармаарг болцсон заяа. Би гармаарг байна уу? Би энэчнээсээ тийм болж идмээр байна. Гэсэн зэ бүр эрс эсрэг үзээд тэгэн чинь мэдээж тэр эмэгтэй нөхөр нь мэдээж их нэрэл дагаа штэ үлдээ. Тэгээд тэр нэг эмэгтэй найз нь угаасаа надад гэхээс илүү нөгөө эмэгтэйтэй илүү найз юм чи мэдээж тэгэл тийм чинь үлдэн. Тэгэл манайг намайг яах юм гээд тэгсэн чинь үгүй би яадаг ч байсан гарна гэсэн. Угаасаа би гарч байгаа юм суулмаар л байсан угаасаа. Тэгэл гарч бид хоёр гарч гадаанаас буфетнээс юм авчаа юм хүмүүс буцаад би бинийг олоод тоглох гээд тэгэл буцаад ороод ирсэн чинь нөгөө нэг өдрийн цагны дараа нөгөө нэг ширээнүүд ингээд дүүрцэн заяа пик дүүрцэн ингээд хоосон ширээ олж ингээд сууж тоглоно гэдэг өөрөө айгу халаан болцсон. Тэгэл яасан бүгдээрээ за ерөөс ямар ч хамаагүй тоглоом ерөөс дуртай дургуун хамаагүй ямар ч хамаагүй тоглоом олдвол ерөөс тоглоно шүү гэл тэгсэн. Ерөөс хоосон ширээ олвол тэгээд хилээрээ гэл тэгсэн. Би ч бас ингээд бид тэд ингээд байж байгаа л ингээд амар эргэн тооны ажиглаад ингээд явж байгаа хөө. Тэгээд би хоосон ширээ олоод энэ тоглоё гэдгсэн чинь нөгөө манай нөхөр бол нөхрийн найз нөгөө тэгээд ингээд суугаал ингээд нэг сонин нэг ойлгомжгүй жоохон хүүхдийн юм шиг сонин тоглоом байсан л да. Гэтэ яг олж байгаа ширээ нь учраас бид нэр суунгаа жоохон хүлэн амраангаа ингээд тоглож исэн чинь тэр эмэгтэй бас л тэр чин подуул руу л очиж тоглож байгаа шүү. Тэгсэн чинь дахиад буцаа оролтол тоглохгүй тэгээ байгаад гэсэн заяа. Тэгэл дараад нь за би өөрөө тэгсэн за энэ тоглоом угаасаа сонирхолгүй байна уу. Тэгээ би нөгөө эмэгтэй чиний тоглоом олооч гэд би албаар тэр эмэгтэйг өөр нь тоглоомыг олуулаад тэмцээнд би хамаагүй суугаад ингэ тоглоё гэж бодвол тэгсэн чинь за бүгдээрээ дахиад хай. Тэгэл нэг хайж авчихсан арай нэг гайгүй тоглоом олоо. Тэгээ суугаад тоглоё гэжсэн. Суугаад за тоглоод байжсэн гэж суугаад тоглохоос өмнө заяа. Одоо манай миний хажууд ингэ сууж байгаа юм заяа. Тэгсэн чинь тэр чинь ингээ нэг тойрог ширээ байгаа байхгүй. Тэгээ манай миний хажууд тэгээд миний зүүн гардалт болохоор манай хүний нөхөр ингээд манай нөхөр гинэ. Манай хүний найз нь болох ингээ сууж байгаа байхгүй. Тэгээ тэр бол уул нь нөхрийн хажууд дуулан суух хэрэгтэй шүү дээ тэр эмэгтэй. Тэгсэн чинь яг хэсэг миний өөдөөс ингээ хараад игнаалтаад ингээ баг 2 байв нэг сандал алгасаад ингээ би 3-аас 4-өөд гэх юм уу нөхөр нь ядч нөхрийн хажууд суухгүй юмрсэн нөө. Тэгэл ингээ надаас нэг зай аваад тэг би бүр гайхаа. Тэг би бол уур амьсгал идэхгүй нэлээн гүрийсэн заяа. Тэг ихтэй би бол тэр өдөр хэрэлдээгүй. Өмнө нь яг намайг манай хүн чи тэр халуун баярыг үеэр чи буруу ойлгоод байна гэд намайг тэгсэн. Гэтэ манай хүн бол ойлгосон. Яг тэр өдөр намайг ингээд ганцаар нэг нордод ингээд тоохгүй ингээд албаар намайг хүсэнгүүт л миний үйлдэлийг ингээд дагмааргүй тий гармаар үнэхэд албаар эсрэг үзэл дотор үлдэж мүлдээл тий. Тэгээ ингээд миний эсрэг байгаад байгаа. Тэгээ миний санааг дэмжихгүй тий. Ингээд нэг намайг албаар игнор хийгээд тий намайг
Тэгээд энэ байгаа зүйлийг манай нөхөр бол ажигласан. Тэгээд чиний зөв юм байна гэдэг угаасаа надад итгэсэн. Тэгээд би угаасаа тийм боос хараач гэл би ингээл харуулсан. Тэгээд бас нэг амар сонир зүйл юм заяа. Ингээд Франц хэлтэйгээр амар өнгөрдөг заяа. Би бол өөрийгөө бол амар сайн сандын. Японд байхдаа бол би эзэж Япон хэлтэйгээрээ би хизэж өөрийнхөө кохо нартай эзэж би нэж өнгөрч байгаагүй. Чи зүгээр ингэх хэрэгтэй, тийх хэрэгтэй гэдэг. Ер нь бол Япон хүнийг айгуугаа дараахан байлгах сургадаг заяа. Мянга японоор мундаг ярьдаг байлаач одоо угаасаа л Япон хүн японоор ярьж байгаа гадаад хүнийг зөвхөн коничива гэх төдийл нихонго жосо нэ Япон хэлэнд амар мундаг юм биш үү гэж хэлдэг байхгүй юу. Нихонго жосо дэснэ гэх тэнгууд хизээч Япон соёл заяа би нихонго жосо дэснэ гэж надад хэлэх юм л сонан диска аригато гозаимас гэж хизээч хэлж болдоггүй Япон соёлд би тийм байна баярлалаа гэж хизээч хэлж болдоггүй заяа Япон соёл зүгээр чи бүр нэг төвшөнд хүрээд бүр амар яг Япон шиг ярьдаг байлаач чиний Япон хэлж мундаг юм аа тэг мада дэс болоогүй одоо ерөнхийдөө дэг дандаа үгүйсгэж ярьдаг нэг тийм гоё дараахан соёл гэдэг байхгүй Японд. Тэгээд би яг бас яг нэг тийм дараахан тэгээд угаасаа тийм дараахан соёлын дагдаг. Тэгээд тэр кохой нартай хизээж өнгөрдөггүй. Нандаа ч ингэж хэлэх хэрэгтэй байхгүй тэгж хэлэх хэрэгтэй байхгүй гэж хизээж бид дээрээс харцдаггүй заяа. Ингээ шинэ хүн амьтаа ингээл гадаад найс нь хөөж байгаа юм ингээл Японоор ингээл жоохон муу ярьдаг байх юм бол бид аль болох ингээд заа зөвлөх те ингээ гоё ингээл туслалцаал те ингээл өвөө аваатай те мэдээж тэр кохой бас миний мэдгүй бас тэр Япон хэлний дүрм өгнүүдийг бас мэдэж байж болно шүү дээ. Тэг би бол хизээч чаддаг өнгөрдөггүй тэгэж нэг симпай зан гаргаад байх тийм сонирхол угаас надад байхгүй. Тэгсэн чинь нэ Түнис эмэгтэй заяа надад амар тийм симпай зан гаргасан заяа. Бүр амар өлөн заяа. Тэр Түнис улс заяа араб хэлээр ярьдаг улс заяа. Хоёр дахь хэл нь болохоор Франц хэл юм билээ. Угаасаа тэр улстай яатсан хоёр дахь хэл нь Франц хэлийг сонгоцсон байдаг. 9 настайгаас эхлээд Франц хэл сурдаг заяа. Нэг бүр Франц дээрээ сүүлийн 5 жил амьдэрсэн бурхан минь 9 наснаас эхлээд Франц хэл сураад сүүлийн 5 жил Францд амьдэрсэн бол Францаар уцаас ултын боос дээ угаасаа. За би бол бас ингээ яасан 6 жил амьдэрч Японд амьдрахдаа анх бол Япон хэл нь бол зеро байж байгаад бас ингээл 6 жилийн дараас хүрхэн ярьдаг те ингээл ер нь бол айгүй ойлголцдог айгүй сайхан ингээл ер нь бол өөр хэмжээнд төвшөнд нэрсэн байсан заяа. Тэгтэл би Франц гэдэг улсад заяа. Хидээж би бодож байгаагүй юм Франц хэл заяа. Тэгэл байж байгаа л яг хавдаа ингээл найз залуутай байж байгаа. Би бол уус найз залуудаа харилцаа ихтэй бит хоёр угаасаа ирээд суун байна гэж бодоагүй хэлж байгаа. Тэгэл сууж ир хорлол тэгэл ингээл яаж байгаа штэ. Ер нь хэд Франц руу ирэхээр жилийн өмнө төлөвсөн гэсэн. Би ихлэ Франц гэдэг үг улсын талаар бол жилийн өмнө бол угаасаа юм очиж амьдрах Францаар ярих тэгээ ерөөс ямар ч тийм одоо зорилго төлөвлөгөө байгаагүй шүү дээ. Энд дөнгөж одоо шинэ амьдрал эхлүүлэх гээд байж байгаа. Хэлний бэлтгэлж би сурч эхлэхгүй байгаа шүү дээ. Тэгэхэд одоо өөрөө би одоо Duolingo-гоор оролцож байгаа байхгүй юу Франц хэлийг тэгээл байжсэн чинь л өөртөөс чиний Франц хэл яаж юм да? Чи сурч байгаа юу лээ? Тэсний чи өөрөө дэлгүүрээ чадж байгаа юу гэлээ. Бүр ингээд амар сонь бүр ингээд улаан зам тэр ингээд нэг надад нэг санаа тавьж асууж байгаа биш зэ ингээд угаасаа юунаас өнгө айснаас нь харилцааны үгийн сонголтын өнгө айснаас нь мэддэгдэг штэ. Чи чадж байгаа юу ингэж байгаа юу ингэснүү тэгснүү ч гэсэн. Бүр амар юм дараа Франц хэлтэйгээрээ бүр флекстэй дэдэг наасан би дөнгөж энд ирээд 9 сараас дөнгөж энэ баг удаах ингээд дөнгөж 6 сар болж байгаа. Тэгээ би ямар хэлний бэлтгэлж ямар сурж байгаа биш би чи өөрөө л оролдож байгаа. Одоогоор угаасаа би нөгөө нэг амар том брейк авсан байгаа. Амьдралаас одоо амар том завсралгаа авсан. Тэгээд дараагийн зүйлээ хийх гээд тий. Яг л би Японд ингээ 6 жилийн турш ажиллаж амьдраа. Тэгээ Японд бол жоохон яасан сэтгэл санааны хүн депрессэнд ороод энэ бүгдээс жоохон ингээ дангижраад ингээ нэг жоохон тийм том завсралгаа авсан юм байж хахад ингээ тэр юм хитээ ингээ өөдөөс ингээ нэгсэн чи хэл мэлээ яаж байгаа ингэж байгаа гэж. Гэхдээ яг зөв би хэлээ сурах хэрэгтэй аюу хурд ойлгох боломжтойгоор тийм. Гэтэл тэр хүн чинь угаасаа 9 дөнгөөсөө сурсан бүр 5 жил амьдарчаад дөнгөж ирсэн надтай бүр жилийн өмнө л одоо Францын талаар бодож эхэлсэн хүнтэй тэгэж өөрийгөө харьцах хэрэг байхгүй юу ер нь бол. За ингээ та нарт ингээ ярьсан чинь миний ингээ баг дотор онгойгоод байгаа юм шүү. Гэтэ одоо яг манай хүн ойлгосон дэр эмэгтэй ингээл жоохон надтай ингээ муухай харилцаатай ингээ минд байгаад байгааг ойлгосон. Тэгээд
Би болохоор жоохон драма баймааргүй байна. Яг үнэхээр тэр эмэгтэй тэр найзуудын уулзалтан дээр байнгут би очихгүй барихгүй гэл ингээл драмаадмааргүй байна. Тэгэл найзуудтай нь уулзсангууд би бас адилхан л очиод тэр эмэгтэй байсан байгаагүй тоохгүй бас баймаар байна. Тэр эмэгтэй дайрцахгүй л энэ би өөр хүмүүстэй харьцаад ч юм уу тэгэл байж ямар байна. Гэтэ тэр эмэгтэй ингээд надтай гоё харилцаатай байхгүй бол манай нөгөө найзтайгаа бас найзын харилцаанаас жоохон тасрах магадлалтай. Тэгээ би ингээд өөрөөсөө болоод тэр эмэгтэйгээс болоод нөхрөөгөө найзаас нь салгачмааргүй байна. Ингээд хадан тавчсан халууны зулцах шиг л байгаа байхгүй би. Тэгээ би одоо яах ёстой вэ? Надад зөвлөөж та нар би тэр эмэгтэйг уучрыг яаж болох уу? Гэхдээ ер нь найзлна гэдэг бол угаасаа бүтэхгүй юм бэлээ. Уул нь би Японд байхдаа маш олон гадаад улсын найзуудтай бүр Африкт найзтай байж үзсэн бүр тэгээ ямар ч асуудалгүй найзалцдаг л байсан. Тэр бол твийн ялгаамалгаа, шашны ялгаамалгаа нэг нөлөөлөд байхгүй хаа. Яг тэгэхээр би бүр лалын шашинтай найзууд надад аягүй байдаг байсан. Тэглээгээд ямар ч асуудал гарч байгаагүй өмнө нь. Ер нь яадаг вэ Монголд? Одоо нөхрүүд хоёр аягүй сайн найзууд эхнэрүүдээ хооронд танилцуулаад найзлуулахад хооронд уулзралаа гой найзалцдаггүй. Эсвэл наа чи ингээ драма болдоггүй. Яадаг вэ? Тэгээд дээрэс нь энэ яг энэ надад ийм мэдрэмж төрөд байгаа байхгүй юу? Яадаг штэ ингээд нэг эрэгтэй мэгтэй ингээ хосууд байж байгаад нэг эрэгтэй өөрийнхөө найзыг дагуулж ирээд нэг тэр хосууд эмэгтэйнүүд өөрийнхөө найзыг дагуулж ирээд хооронд хосуулах гээд ингээд яадаг штэ хүчлэлтэй штэ ингээд албадах гэж байгаа юм шиг. Нэг тиймэрхүү мэдрэмж надад төрөд байгаа. Яг тэр хоёр эрэгтэй сайн найз өөрөөсдийнхөө эхнэрүүдийн хооронд найзлахгүй хүчлээд даанчтай бит хоёр яг адилхан тайп их биш байгаа байхгүй юу? Гэхдээ ер нь бол type биш байсан ч гэсэн би бол багийн хүнтэй очих нь болоод уулна найзалцдаг л хүндээ. Тэр хүн өөрөө л хэдрэлж ядруулаад ингээд байгаа ч надад хэцүү байна. Надад хэцүү байна ёо хэцүү гинэ. За нэг иймэрхүү юм болоод байгаа оройн үед. За тэгээд бичлэг маань таалагдсан бол лайк дараарай. Юу гэж бодож байгаагаа та нар комментээр бичиж үлдээгээрэй. Тэгээд хамгийн чухал нь subscribe дарж намайг дэмжээрэй. Би цаашдаа олон бичлэг оруулах гэж хичээх болно. За тэгээд өнөөдрийн бичлэгийг маань үзсэн та бүхэнд баярлалаа. Баяртай.